Бүгдээрээ сайн байцгаана уу? Намайг Отгончимэгийн Ганжигур гэдэг. Тэн хуралтай 2025-д Дорнод аймгаас өргөдлөө гэж байна. Энэхүү бичлэгээр би байгаль орчин ямар энгийн зүйлээс хамгаалж болдгийг ирээдүй болон одоо цаг дээр харууллаа. Хамтдаа ирээдүйг харцгаая. Ирээдүй сүйрч эхэлж байна. Ийм байж болно гэж үү дээ. Гэхдээ бид нар одооноос эхлээд өөрчлөлтийг өөрөөсөө гаргах хэрэгтэй. Машинаар биш дугуй унаж эсвэл алхаж, мод ургамал тарьж, хэрэглээгүй гэрлээ унтрааж, даавуун тор хэрэглэж, шүдээ угаахдаа аягандаа усаа хийж усаа хааж хэвших хэрэгтэй. Байгалаа бид энгийн зүйлээс л хамгаалсан. Одоо харин ямар болсныг бүгдээрээ харцгаая. Жижиг энгийн алхам бүр маань байгальд маань эерэг өөрчлөлтийг авчирч чадна. Та байгаль дэлхийн бүтээгч байж чадна. Амжилт.